засгийн газрын өрөнд тооцогдож өмнө. Ийм болохоор бид нөмөрсөн түүхээсээ сургамж авч маш их хариуцлагатай энэ бүгд дээр бид бүгд хандах ёстой. Ер нь монголчууд олон удаа том том гой гой нэртэй бонд гаргаж үр тавьсан. Яг бодит байдал дээр мөнгө ороод ирдэг бидний төсөл бэлэн байдаг үлээ. Энийн дээр бид нар үнэхээр том алдаанууд өнгөрсөн хугацаанд гаргаж ирсэн. Дахиад дээрэсний тага өрөөд ч нөөрөө ажил хийхийн төлөө. Сая одоо үндсэндээ сайн муутай ч гэсэн өнгөрсөн хугацааны бонд үр зээлүүдээс Чингис бондын хувьд сайн муутай ч гэсэн ямар ч байсан ажил хийх гэж аймагуудыг автозамаар холбох гэж эрчим хүчний системийг хүчин чадлыг өрөөхдөх гэж гудамж төслийг хэрэгжүүлэх гэж экспортын төслүүдийг дэмжих яг ийм тодорхой ажлын зорилгуудтай байсан. За үрдөнгийн тухайд бас сантай муутай янз бүрийн зүйл ярьж болох байх. Тэрнээс хойш бүх бондууд бүх өрөөд ямарваа нэгэн ажлын зорилгоггүй тодорхой зорилгоггүй өрийг өрөөр санхүүжүүлэх өрийг хойшлуулах нэрийг нь өөрчлөх энэ төвшингийн л дандаа ийм бондын харилцаа өнгөрсөн хугацаанд явж ирсэн. Тэгэхээр одоо нийслэлээс гарах гэж байгаа энэ бондын яг хэмжээ нь яг хэдий энэ чинь одоо эрх авах гэдэг нь хэмжээгийн хаана тогтох юм дахиж орж ирэх юм уу гэсэн талаар. Тэгээд хоёрдугаарт нь яг ямар ажлуудад тодорхой яг ямар төслүүдэд орох гэж байна. Энийн дээр ярьж байгаагаар ингээд орон сууцны төслүүдийг санхүүжүүлнэ гэсэн л байх шиг байна л да. Дэд үтцүүд, дэд төвүүд. Гэвч чинь тэгээд яг бонд гаргаад улсын өмнөөс засгийн газрын өмнөөс нийслэлээс гаргаад орон сууц бариад зарах чи яг төрийн ажилчин юм уу юм уу? Биднэрт тоск гээд, носк гээд нэг баахан жишээнүүд өмнө шүү дээ. Баахан жишээнүүд энэ тэр бол яг одоо бизнесийн салбарын хийждэг нэг ажил руу ороод тэгээд сүлдний үр дүнгүй нэг баахан одоо тоск носкийн барьсан байрууд гээд яармгаар сүлдэн түрээсийн үнээр нь өгж өнчлөө түрээслүүлэн өмчлүүлэн чүлөө нэг баахан завхарсан баларсан юм болоод одоо нөгөөх нь үргэлж ирсэн асуудал нь шидэгдэг нэг ийм л юм байгаа шүү дээ. Тэгэхээр яг ямар тодорхой төслүүд байгаа вэ? Тодорхой төсөлгүйгээр зээл аваад энэ ингээд үр дүнгүй Монгол улсын өрөнд үчигддэг энэ 33 тэрбумын өр 9 тэрбумын засгийн газрын өр олон зүйлчийн яг энэ судалгаа дутуу олон хөтөлбөрүүдийн гой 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 нэртэй хөтөлбөрүүдийн л үр дүн шүү дээ. Энэ дээр нэмээд өнгөрсөнд нэг засгийн газраас 500 тэрбум Улаанбаатар хотоос 500 тэрбум бонд гаргаж ялээ гэсэн тэр мөнгө болоо тэрний санхүүжилт тэрний үр дүн өнөөдөр одоо яг ямар явцтай явж байгаа. Өнгөрсөн оны төгсгөлөөр ч үү амрын чуулганаар л санагдчихээн 500 тэрбумын бонд гэдэг. Тэгээд хариулт өгөөч. За 83. За цогтөрл гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол бид нар энэ өрийн удирдлагын тухай хуультай дагалдуулаад төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ авах тухай хуульд холбогдох өөрчлөлт за мөн одоо энэ өрийн зөвшөөрөл авч байгаа улсын хурлын тогтоолыг оруулсан байгаа. Энэ улсын хурлын тогтоол дээр яг энэ одоо гадаад үн цаас гаргасан нийслэл тохиолдолд юунд зарцуулах вэ гэдгийг нь маш тодорхой олвол тусгсан байгаа. Энэ маань өөрөө нөгөө Улаанбаатар хотын гэр хорооллыг орон сууцчлах, төвжирлийг бууруулах хуулийн дагуу сэлб дэд төв дээрээ түшгэлсэн орон сууцчлах төсөл арга хэмжээ гэж байгаа. Тэгэхээр сэлб дэд төвийн хувьд бол өчигдөр бас энэ хуультай холбоотой асуулт хариултанд тодорхой хариултууд өгсөн нийтдээ 160-аад га газрыг одоо чөлөөлт хийгээд түүн дээрээ түшгэлсэн 12,000 орон сууцыг барих ийм төсөл хийгдэж байгаа. Тэцүүгийнх нь үйл явц явж байгаа. Тэгэхээр энэ бүгний төсөлд зориулсан тодорхой төсөл зориулсан бас үнцаас гаргаж болно гэсэн зөвшөөрлийг авж байгаамаа. За одоо өмнө нь бол энэ гэр хорооллыг орон сууцчлах төслүүд дахин төлөвлөлтийн төслүүд бол зөндөө явж байсан. Алдаа мадагтай явсан зүйл байгаа. Гол нэг алдаа нь болохоор бид нэр дахин төлөвлөлт болон газар чөлөөлтийг хувийн компанид даатгаад өгөхөөр хэдэн одоо айлын газрыг одоо чөлөөлөө түн дээрээ ямар ч нэгэн нийгмийн суур одоо үйлчлэгээ байхгүй хоёр өндөр одоо бидний ярьдгаар бетонн ширэнг болсон ийм л байшин бариад орхигчдаг. Тэгээд цэцэрлэг сургуулийн хүртээмж хүүхдийн тоглоомын талбай байхгүй ногоон байгууламж байхгүй орх гарц одоо орцыг нь шийдээгүй ийм байдлаар төлөвлөлтгүй явж ирсэн. Тэгэхээр бидний хувьд бол хотоос энд хэсэгчсэн ерөнхий төлөвлөгөөндөө тусгсан яг одоо жишг болох үед ийм одоо орон сууцны одоо бусад нийгмийн суурь үйлчлэгээтэй, худалдаа үйлчлэгээтэй, төрийн байгууллагатайгаа үйлчлэгээ нь одоо ойрхон байхаар ийм төлөвлөлтийг хийж хэрэгжүүлэх гэсэн л одоо логтойгоор бол энэ
төслийг бол хэрэгжүүлж байгаамаа. За өмнөх нөгөө түрүү жил 2023 онд бол дотоодын одоо 500 тэрбум хүртэлх үнцаас гаргаж болно гэсэн шийдвэрийн дагуу хот маань одоо энэ бэлтгэл ажлыг хийжсэн. За бидний хувьд бол 11 сард очиод энэ одоо бондын асуудал ийг бас судлаад за түүнд одоо зориулах гэж байгаа зориултууд нь бол нөгөө эргэн төлөлтөд харах юм бол use of proceeds гэж ярьдаг. Энэ маань бас хангалтгүй байна. Дээр нь бас дотоодын үнцаас гарахад маш өндөр үнэтэй зардалтай байна. 17.5% гэдэг бол бас бодлогын хүн дээр дахиад 4.5% нэмж байгаа. Ихэнх хөрөнгө оруулах одоо сонирхолтой байгаа нь Монголын арилжааны банкуд байгаа. Тэгэхээр бас зардал өндөртөртэй 2 жилийн хугацаатай ийм бонд байсан. Ийм болохоор эргэн төлөлтийн хувьд бас ийм байна гэдэг байдлаар одоогор энэ бондын ажил бол дотоод бондын ажил бол төр зогссон байдалтай байгаа. За 85 ганибал гшүн.